хэсэгчилсэн хоригуудыг хүлээж авахгүй гэдгээ мэдгдлээ. Тухайн хуйлуудад тавьсан хэсэгчилсэн хоригууд нь улс төрийн нөхцөлийн талаас нь ажиглавал үндсэн хуулийн хүрээнд нэгдмэл чанартай ажиллах төрийн байгууллагуудын бүтцийг салангат байлгахад чиглэсэн хориг гэж тэд тайлбарлаж байна. Ирх хоригчдын байр суурийг нэг талаас зөвтгөх үндслэлтэй болж байгаа юм. Учир нь ерөнхийлөгчийн тавьсан хоригуд нь өөртөө хамаарал бүхий эрх мэдлийн хүрээндэг хоригуд байгаа нь улс эх орны эв нэгдлийг хангах талын гэхээс илүүтэй өөрийнхөө эрх мэдлийг хадгалах гэсэнд чиглэсэн хориг байна хэмээн Монгол Ардын намын бүлэг харж байна. Тухайлбал авилгын эсрэг хуулиар авилгатай тэмц газрын дэд даргаыг ерөнхийлөгч томилдог байсныг тухайн албан байгуулгын удирдлагын өөрийнх нь санал оруулснаар их хурл баталнаа гэсэнд ерөнхийлөгч игдүүцэж байгаа хэрэг. Үүнээс гадна дараах хуйлуудад тавьсан хоригт Монгол Ардын нам доорх зөрчлүүдийг олж харжээ. За хүлээ авахгүй байгаа хоёр үндэслэл байгаа. Нэгдүгээрт нь Монгол Улсын үндсэн хуйланд хуулийн дагуу хийгдэж байгаа өөрчлөлт байгаа маа. Өнгөрсөн 2019 онд бид Монгол Улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлд өөрчлөлт оруулсан. Энэ өөрчлөлтөөр бол ерөнхийлөгч үндсэн хуулийн 33 дугаар зүйлд заагдсан чиг үүргээс бүрэн ирэхээс өөр чиг үүрэг хуулиар олохыг хориглосон юм аа. 33 дугаар зүйлд 8 чиг үүрэг байгаа. Энийг л ерөнхийлөгч хэрэгжүүл. Үүнээс өөр зүйлийг хуулиар олохыг хориглосон. Тийм учраас авилгын эсрэг хуулиар ч юм уу, төр албаны хуулиар ч юм уу, өөр хуулиудаар ерөнхийлөгчд ийм үүрэг одоо олохыг хориглосон юм. Хоёр дагарт нь үндсэн хуулинд гэмт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх үүрэг бол зөвхөн засгийн газрын үүрэг баг. Тэгэхээр шүүхийн тухай хууль нь Монгол Улсын ерөнхийлөгчийн өөрийн идэвх санаачлал бүтээж оролцоо шингэж батлагдсан ийм хууль байнамаа. Монгол Улсын ерөнхийлөгч үндсэн хуульд ёсоор бүх шатны шүүгчдийг томилох эрхэнд хэвээр байгаа. Монгол Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийг томилох бүрэн эрх нь хэвээр байгаа. А үүнээс гадна шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүхийн сахилгын хорооны бүрэлдэхүүний тал буюу 50% шүүгчдийнх нь дотоод ачлалд шүүхийн хуулиар үлдээсэн юм. Ерөнхий сайд төв засгийн газрын гүйцэтгүүргийг дээшлүүлэхийн тулд наадзах аймаг нийслэлийн засаг даргаа одоо шууд томилох илүү удирдлагын босоо тогтолцоогоо бас тодорхой хэмжээ хариуцлагатай цуг бий болох асуудал ярьсан юм. Тэгээд энэ хүрээнд бид нэр одоо нэгжийн хуулийн дээр төв засгийн газрын гүйцэтгүүргийг нэмэгдүүлэх хүрээнд ерөнхий сайд дээшлэлийн засаг дарга доошны засаг дарга одоо санал болох тэр ихийг нээж өгсөн. Нэг талаас ерөнхийлөгчийн ээлжид хоригуудад нэг намын давамгасан улс төрчдийн ашиг сонирхлын хууль эрх зүйн орчнууд боллоо хэмээх дүгнэлт багтсан байгаа ч нөгөө талаас хин эрх барьж байна тэр нь дүрмээ зохиож хуульчилсаар ирсэн өнгөрөх он жилүүдийн засаглалын хямралын нэг илрэл нь ийхүү гарч байна. Гол нь төрийн нэгдмэл чанарыг хаа хаанаа хангаж ажиллах нь ямар ч улс төрчийн өөрийн эренбэс дээр тавигдах ёсцэн код байх ёстой гэдгийг улс төрчсөн үйл явцуд батллаа. Эрх баригчдын мэдээллийн араас